Сангисад хурлаатар ашигт малтамлын нөөцөшгөлсний татварыг буцаан сэргээх хуулийн төсөл санаачлалсанч салбар ям өөр байр суртай байгааг ихсрүүлж хэлж байна. Тиймээс хоёр байнгийн хооронд хамтарсан ажлын хэсэг гаргаж асуудлыг нэгтлэхар болсон байна. Хууль санаачлагчийн тухайд өнцг хуулийн төсөлийн их суудлын хурлаанаас гарсан шийдвэрээс болж ашигт малтамлын нөөцөшгөлсний татвар төлөх этгээдийг зохицуулах эрх зүйн орчин тодорхойг болсноор эх хонд төсөв төвлөрөх 1.3 их най төгрөгөөр татварын орлог тасрна гэдгийг хэлж байгаа юм. Көрөлөлтөрсөйд илэрхийлж байгаа одоо төсвийн орлогыг гүйцэд одоо буурах явна гэсэн юм саналтаа байгаа. За уулуурхай юм бол бас эдийн засгийн одоо чөлөөт байдлыг боомлсон байна. Монгол улсын өр төлс чийхүү уруул чинь 19 оны 3 сарын одоо шинчилсэн батлагдсан үйл явж штэй 2019 оны 3 сард шинжилх батлагдсан. За энэ асуудлыг аа уул уурхай ам арай өөр байр сурта байгав учраас их хурлын дарга энэ асуудлыг шууд манай байнгаараа оноос татж авч өөр дээр ажиллахс гаргаж шийдэж гинэ гэж ойлгож болно аа Зэрм ихсүүлжүүд ашигт малтамлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар ялхамштай татурын бодлого хэрэгжиж давхардуулан татур авч байна гэх шүүмжлэл хөөрөөх болсон. Өөрөөр бол Монгол улсад нэмүү өртөг шингэсэн үйлдвэрлэл хөгжих боломжийг хаач олон үйлдвэр хаалгаа барьж эхэлсэн гэх мэдээлэл цсацж байгаа маа. Харин энэ асуудал сангийн яам дараах тайлбарыг өгч байна. 9 сарын гүйдэлэр нэг их 8094.5 тэрбум төгрөний орлого амнаатаас төвлөрсөн байна гүйд хүлээгдэж бай гүйдглэр оны эцст бол 1.3 их найд төрог бол биелнэ. Тэгэхээр яг энэ төлгөөгөө бас 20 он бид нар тавьсан. Тийм учраас хэрвээ энэ амнатын төлбөрийн асуудал шийдэхгүй болвол 1.3 их найдийн орлог тасрах гэдэг энэ таа бол бодит таа. Унцгойлийн төсвийн их суудлын хуралдаанаас гарсан шийдвэрийг Улсын хурлаа ажлын 15 хоногийн дотор хүлээвч хуулиндаа өөрчлөлт оруулах цогцлолттай. Тэмээс ашигт малтын нөөцшгэлтний татварыг буцаан сэргээх эсэх асуудлыг 17 хоногт багтаж, эдийн засгийн байнгын хороогор хилцэх учраатай юм. Улмаар 17 хоногт багтаан Улсын хурлаас шийдвэр гаргана.